санхүүгийн хилцээрийг бол дэмжиж байна. Бид нар одоо бас онцгой байдлаа онцгой хэлм бас дэмжихгүй бол бас болохгүй байгаа. Тэгээд өнөөдөр бол бас манай онцгой байдлынхан өөрийнхөө нөөц бололцоо дотоод одоо хүчин зүйлээ ашиглаад бол одоо сайн ажиллаж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Ер нь тэгээд цаашд бол анги салбаруудаа одоо бас нэмэгдүүлэх боловсон хүчнээ чадахжуулах гэдэг олон зүйлээ одоо ажлууд бас хийх шаардлагатай байдгаа гэдэгт ойлгож байгаа. Тэгээд энэ хилцээрийн хүрээнд бол одоо зөвхөн энэ гал унтраах тоног хөрөмж авах юм байна гэж тийм ээ ингэж ойлголоо. А ер нь цаашд одоо бид нар бас энэ онцгой байдлынхаа тоногт хөрөмжүүдийг одоо бас парк шинжилгээ хийх тал дээр одоо бас манай онцгой байдлыг яаж анхаарч байгаа юм бэ? Тухайлх юм бол одоо манай говийн бүс энэ тал хээрийн бүсд бол одоо өвлийн өвөлд хаврын хавртал дандаа одоо байгалийн гамшигт нүр тулж байна. Өнөөдөр одоо төвөөсөө аслагдсан сумд одоо хооронд багуудын хооронд айл өрхүүдийн хооронд ингээд засуудны бэрхшээлтэй байх цаг үед бол зам мөр гарахаас ахуулаад ингээд олон зүйлийн одоо хачаалалтай бас дээрэс нь зовлонгууд одоо бий болдгоо. Тэгэхээр ер нь аймагт байж байгаа ганц нэгэн тоног хөөрөмж бол одоо бид нар тэргээрээ одоо тэр 100 км-т байгаад айл өрхүүдийн хооронд зам гаргах, мөр гаргах гэдэг дээр бол одоо үнэхээр одоо хүрэлцдэггүй ийм зовлон битэнд байна. Тэгэхээр ер нь цаашид одоо энэ одоо хилцээрээ сайжруулдаг юм уу, үлцээрээ нэмэгдүүлдэг юм уу, аль эсвэл одоо ямар нэгэн байдлаар энэ шинжилэлт хийхэд парк шинжилэлт хийхэд тухайлбал одоо энэ хөдөө орон нутгуудад энэ одоо бас яг юм цас судны бэрхшээлтэй тулгарч байгаа аймаг орон нутгуудад ийм тоног хөрөмжийг олгох тал дээр манай одоо онцгой байдлынхан хэр одоо хүчин зүйл нөөц болцооч байгаа вэ? Энэ дээр одоо бас та бүхэн маань яаж анхаарч байгаа вэ гэдэг дээр одоо бас нэг асуулт байна. Одоо сайн гишүүд бас хэлж байна да одоо энэ хүрээндээ бид нар та нар одоо байгалаас агаараас одоо ингээд хийдэг ийм дорооны одоо зүйлүүдээр хангах тал дээр одоо юм өөрчлөлт оруулж болохгүй гэдээ асууж байна. Тэгэхээр одоо бас яг ийм байгалийн цас судны бэрхшээлтэй байгаа ийм одоо орон нутгууд бүс нутгуудад одоо ийм тоног хөрөмжөөр хангах ийм одоо хэмжээний гэрээгээс одоо бас шинжлэх юм уу сайжруулах тийм талын одоо болцоо нөхцөлүүд байна уу гэдэг ийм одоо асуултыг тавья гэж бодож байна. За мөнхцөх шүү. За Арын буян генерал 82 онцгой дээрх газрын дарга. За мөнхцөх гүшүүний асуулт хариулъя. Онцгой байдлын байгууллагын албан хаагчдын ажил үүргээ гүйцэтгэх одоо нөхцөлийг сайжруулах, техник тоног төхөөрөмжийн хангамжийг сайжруулах асуудал бол үнэхээр одоо хэрэгтэй шаардлагатай байна. Бид бүхэн бол одоо батлагдсан төсвийнхаа хүрээнд техник тоног төхөөрөмж худалдан авч одоо шаардлагатай анги агуулгуудад хуваарлж ажиллаж байна. А улсын төсвөөс гадна одоо энэ гадаад улс орнуудын засгийн газар хоорондын хөнгөлтөө зөвлөлийн хүрээнд ч гэсэн энэ төрлийн хөтөлбөрүүд одоо үргэлжилж байгаа. Цаашдаа одоо таны ялж байгаа шиг энэ одоо цас судны үед ажиллах одоо туулах сайт чадвар сайтай тохлог дулаахан манай аврагчдын одоо үр гүцэтгэхэд бас хэрэгтэй ийм автомашинуудаар хангах асуудал бас одоо үнэхээр хэрэгтэй байна. Тэгэд одоо хүнчлийнхээ хэрэгээр хөрдөөж ийн гэдэг шиг л одоо байгаа төсөвтэй баригдаал ингээд явж байгаа юм бол би. За тэр дорооны асуудал дээр бол түрүүн би бол хэлсэн. За солонгосын Койка, за Туркийн онцгой байдлын байгууллага бүгд найрамд хятад ард улстай энэ дорооны одоо хангамжийг сайжруулах ашиглалтыг одоо эрчимжүүлэх чиглэл дээр бид бүхэн бас ажиллаж байна. Төсөл хөтөлбөр одоо хэрэгжүүлээд бид нар одоо элчин сайдын яамаар дамжуулаад ингээд хургуулээд ажиллаж байна. За гүшүүд асуулт асууж хариулт авч үг хэлж дууслаа. Одоо санал хураалт явуулнаа. Гүшүүд чуулганы тахин цуглая.